өнөөдөр өрхийн бизнес эрхэлдэг 50 эмэгтэйд 2500 долларын буцалтгүй тусламж үзүүллээ. За гэр бүлийн хүчирхийллийн эсрэг ажлын хүрээнд хийгдэж байгаа юм а. За эмэгтэйчүүд өөрийн гэсэн ажлын байртай, орлоготой, эрх чөлөөтэй байж чадвал гэр бүлийн хүчирхийлэл гэдэг зүйлээс ангид байх боломжтой гэж мэрэгжилтнүүд үзэж байна. За эмэгтэйчүүд хэдий ч бие даж санхүүгийн чадамжтай байна. За тэр хэрээрээ гэр бүлийн болон нийгмийн олон асуудлаас амжилттай гарч чаддаг. За тэгвэл хууль зүйн дотоод хэргийн Ямбулан Азийн хөгжлийн банк хамтран эмэгтэйчүүдийн эдийн засгийн чадахыг дэмжих хөтөлбөрийг хэрэгжүүллээ. За хөтөлбөрийн хүрээнд Сэлэнг Увс, Сүхбаатар аймагт за мөн нийслэлийн Сонгонойрхон Налахад ч бичил бизнес эрхэлдэг эмэгтэйчүүдэд 2500 долларын буцалтгүй тусламж үзүүллээ. За энэ төсөл сая шалгарсан энэ 50 эмэгтэй маань одоо энэ төслийнхөө хүрээнд саяныхаа авсан буцалтгүй тусламжаар төслүүдэд амжилттай хүргэж амжилттай хэрэгжүүлж чадсанаар дараа дараагийн эмэгтэйчүүдэд энэ төслийг төсөлд оролцох юм бас боломжууд давхар нэгдэж байгаа. Эмэгтэйчүүд өөрсдөө бие даасан эдийн засгийн хувьд чадвартай байх нь хамгийн чухал гэдэг ийм үзүүлэлт шалгуур байдаг. Тэр утгаараа өнөөдрийн төслийн бас зорилго орчиж байгаа гэдэг хэл. Ноос нолоорын чиглэлээр явж байгаа. 2008 оноос одоо хүртэл үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээд одоо дэмжид тосол нэгэд ингээд явсан болохоор ингээд явж байна. А би цүнх тор торон цүнх гэсэн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг. Арсан цүнх тийм бүтээгтүуний улам чанаржуулаад арсаар бүтээгтүүн хийх ёстой байгаа. За энэ хөтөлбөрийн эхний шатанд 115 эмэгтэйд хувь хүний хөгжөлөс санхүү хууль эрх зүйн мэдлэг олгох бизнес төлөвлөгөө боловсруулах сургалтыг зохион байгуулжээ. Харин дараагийн шатанд 104 эмэгтэй өөрсдийн санаачилсан төслийг танилцуулсан байна. За эндээс 50 эмэгтэйн төслийг шалгаруулан дэмжлэг үзүүлж байгаа юм а. За энэ хөтөлбөр цаашдаа ч үргэлжлэнэ гэдгийг албаныхан онцолж байна. Сонгоны арханд үүргийн нэгдсэн эмэлэг